Pro Production-ы бүтээл. За одоо ингээд өнөөдрийн гол ажил дээр гарч ирсэн байна. За тэр нь юу вэ гэвэл хүмүүсийг бүгдээрээ гэсэн асуугаад яваад хүмүүсийг гоё зурагтай болох гэж үзье. Хитцүүч гэх юм уу, эдрэтэй хэсэг нь гэвэл одоо ингээд годомжтой ингээд дарах хүнээ модель хайж олох үйл явц энэ да. Ер нь тэгээд зөвшөөрөх хүн байна, зөвшөөрөхгүй ч хүн байна. Тэгэл зарим нь бол уриалгахан за тийё гэд хүлээж авах нь ч байна. Зарим нь бол тэгээд өө юу вэ, юу камер вэ гэл баг айхч тохиолдлоос заримд нь байна. Юу ч гэсэн тэгээд асууч л үзье да. Сайн байна уу хоёроо? Нэг юм асууч уу? Би нэг ийм годомжн зураг авдаг контент хийдэг хөөхгүй. Тэгээ тойрыг модель боллоод өгөхгүй гэж хэлсэн хөөхгүй. Тойрын гой мэрэгчлийн гой зурагтай болгож өгье гэж асуух гээд болох уу? Хоёр зүгээр нэг талаас нөгөө тал хүртэл зүгээр алхаал өгөхөд болов. Тэр хооронд чинь гой зургийг наадаг. Тэхүү. Таарахс. За тэр бид гэсэн өвшөний наатлаас наадлаа нэг алхачих. Тэгэл болов. Тэр хооронд л оо тэгээ ер нь зүгээр байдаг шигэл би бинлгөө гоо инээч анагаал алхаж инээлээ жоох инээлээ хоёроо таарын инээ гэж жоох инээ гэдэг бинлгөө гоё хараад гоё жаргалтай явж байгаа ч анаад өгөл бүр гоёлаа таарын тий чадах уу за тэгэл дахиад наад за надлуу чиглэ алхаж яг надлуу за явсаа За хин зургад ямар байна? Хин зургад ямар байна? Хөрхөн байна. Тийм. Би та хоёрт энэ зургнууд чинь гоё янзлаад гоё дурсгая за. Та хоёр надлуу биччихээрэй за. Миний Instagram Дарханбаатар. Тэгээд Дарханбаатар гэхэд гараад тэндээ. KH. Аа наатач. Баярлалаа. За, тоёрт баярлалаа.